Монгол Улсын Ерөнхий сайд У.Хүрэлсүх 2019 оны 10 дугаар сарын 10-ны өдрөөс 12-ны өдрийн хооронд Бүгд Найрамдах Казахстан улсад албан ёсны айлчлал хийлээ. Монгол Улсын Ерөнхий сайдын 25 жилийн дараа хийж буй энэ удаагийн айлчлал нь манай улсын Төв Аз руу чиглэсэн хамтын ажиллагааны хөгжлийн эхлэл гэж талууд үзэж байна. Монгол Улсын Ерөнхий сайд У.Хүрэлсүх Бүгд Найрамдах Казахстан улсад хийж буй албан ёсны айлчлалынхаа хүрээнд тус улсын анхны ерөнхийлөгч үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга Назарбаевт бараалхлаа. Ноён Назарбаев хоёр орны худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх чиглэлээр дорвитой ажлууд хийгдэх шаардлагатай байгааг онцлоод Бүгд Найрамдах Хятад ард улсын Чиндао хотноо 2018 онд болсон Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнуудын төрийн тэргүүн нарын уулзалтын үеэр Монгол Улсын ерөнхийлөгч Батулгатай уулзаж байснаа дурслаа. Чиндао хотноо болсон хоёр улсын төрийн тэргүүн нарын уулзалтын үеэр яригдсан зүйлүүд ажил хэрэг болсон тухай Монгол Улсын Ерөнхий сайд дурдсан юм. Тухайлбал худалдаа, эдийн засаг, шинжлэх ухаан, техник, соёлын хамтын ажиллагааны Монгол Казахстаны засгийн газар хоорондын комиссийн хуралдаан 2018 онд Нурсултан хотноо амжилттай болж Улаанбаатар Нурсултан чиглэлийн шууд нислэг энэ оны 6 дугаар сараас нээгдсэн. Мөн Казахстан улсын ерөнхий сайд Аскар Мамитай хийсэн албан ёсны хилцээний үеэр Улаанбаатар Алматы чиглэлийн нислэг нээх асуудлыг дэмжсэнд баяртай байгаагаа энэ үеэр мөн дурдлаа. Монгол Бүгд Найрамдах Казахстан улсын дипломат харилцаа 1992 оны 1-р сарын 22-нд дипломат харилцаа тогтоосон. Монгол улс 1992 онд Алматы хотод элчин сайдын яамаа нээж 2010 онд Астанад буюу Өнөөгийн Нурсултанд шилжин байрласан. Харилцан хийсэн гол айлчлалууд Монголын талаас 1994 он ерөнхий сайд Жасраа, 1998 он ерөнхийлөгч Багвайн, 2003 он Улсын хурлын дарга Төмөр Очор, 2007 он ерөнхийлөгч Инхбаяр, 2017 он ерөнхийлөгч Элбэгд орж Астана хотноо болсон Шанхай хамтын ажиллагааны байгууллагуудын гишүүн орнуудын төрийн тэргүүнүүдийн уулзалтад оролцсон. Казахстаны талаас 1993, 1999, 2008 он ерөнхийлөгч Назарбаев, 1992 он ерөнхий сайд Терещенко, 2006 он гадаад хэргийн сайд Такаев, 2015 он тэргүүн шадар сайд Сагинтай, 2016 он ерөнхий сайд Масимов Улаанбаатар хотноо болсон АСЕМ-ийн дээр хэмжээний уулзалтад оролцсон. Монгол Улсын Ерөнхий сайд У.Хүрэлсүх Бүгд Найрамдах Казахстан улсын ерөнхий сайд Аскар Маминаар албан ёсны хилцээ хийлээ. Хилцээний үеэр хүндсэн гол асуудал сүүлийн жилүүдэд огцом саарад байсан худалдааны эргэлтийг нэмэгдүүлэхэд чиглэсэн. Хоёр улсын гадаад худалдааны эргэлт 35 сая Америк доллар байна. Экспорт импортын дийлэн хувийг хүнсний бүтээгдэхүүн эзэлж байгаа юм. Казахстаны талаас хөдөө аж ахуй, боловсрол, дэд бүтцийн салбар дах худалдаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх хүсэлтэй байгаагаа илэрхийлж, тээвэр логистикийн сүлжээг өргөтгөх, хүнс, хөдөө аж ахуй, жижиг дунд, хөнгөн үйлдвэрийн салбарт хөрөнгө оруулалт хийх боломжтой гэдгийг илэрхийлсэн. Тухайлбал Бүгд Найрамдах Казахстан улсаас 70 нэр төрлийн 130 сая Америк долларын бүтээгдэхүүнийг экспортлох боломжтой талаар дуулгалаа. Хилцээний үеэр мөн засгийн газар хоорондын ээлжид хуралдааныг эх оны эхээр Улаанбаатар хотод зохион байгуулахаар тохирсон юм а. Түүнчлэн бүс нутаг олон улсын давцанд хамтын ажиллагаагаа өргөжүүлэхээр санал нийтлээ. Казахстаны засгийн газар бол худалдааны эдийн засгийн хамтын ажиллагаанд илүү төлөвлөгөө анхаарал хандуулж байна гэдэг асуудлыг ярьж байна. Энэ хоёр орны одоо иргэд солилцоо, аялал жуулчлалын хамтын ажиллагааг сайн хөгжүүлэх гэдэг дээрээ тохиролцлоо. Энэ оны 6 дугаар сараас Skat Airlines Казахстаны талаасаа 6 дугаар сараас Улаанбаатар Нурсултаны чиглэлийн нислэг үлдээд эхэлсэн байгаа. Одоо харин манай талаас Хүнүү Air компаниг Улаанбаатар Алматыгийн чиглэлд одоо нисэх зөвшөөрлийг даруй өгье, энийг бол дэмжиж ажиллана гэдгийг илэрхийллээ. Хоёр улсын ерөнхий сайдын хилцээний дараа хамтын ажиллагааны чиглэлээр 7 төрлийн албан бичигт хоёр тал гарын үсэг зурлаа. Иргэний болон эрүүгийн хэргийн талаар эрх зүйн тусалцаа харилцан үзүүлэх тухай гэрээнд өөрчлөлт оруулах тухай протокол. Терроризмтэй тэмцэхэд хамтран ажиллах тухай засгийн газар хоорондын хэлэлцээр. Боловсролын салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын боловсрол, соёлын шинжилх ухааны яам, Бүгд Найрамдах Казахстан улсын боловсрол шинжилх ухааны яам хоорондын хэлэлцээрт нэмэлт өөрчлөлт оруулах тухай протокол. Боловсролын баримт бичиг, эрдмийн зэрэг цолыг харилцан хүлээн зөвшөөрөх тухай хоёр улсын яамд хоорондын хэлэлцээр. Мал эмнэлэг, хорио цэрийн салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын мал эмнэлгийн ерөнхий газар болон Казахстан улсын хөдөөж ахуйн яам хоорондын харилцан ойлголцлын санамж бичиг. Монгол Улсын нийслэл Улаанбаатар хот, Бүгд Найрамдах Казахстан улсын нийслэл Нурсултан хот хооронд Ах トゥ хотын харилцаа тогтоох тухай хэлэлцээр. Монгол Улсын ургамал газар тариалангийн хүрээлэн болон Бүгд Найрамдах Казахстан улсын үрийн аж ахуйн эрдэм шинжилгээ үйлдвэрлэлийн төв хоорондын хэлэлцээрт хоёр улсын холбогд халбаны хүмүүс тус гарын үсэг зурлаа.
бие биенээ харилцан нөхөн байж ажиллах асар их боломж байгаа. Казахстан улс бол өөрөө 8 сая хүнтэй өөрийнхөө хэрэгцээг бүрээ хангадаг. Гэхдээ экспортод бол гарах асуудал одоо яригдж байгаа. Нөгөө талдаа бол 18 сая хоньтой. Тэгээ өөрийнхөө хэрэгцээг бас бүрээ хангаж арайхан хүрдэггүй. За манайх бол 4 сая хүнтэй. За 30 сая хоньтой. Ийм учраас харилцан бас бие биенээ одоо нөхөж бие биенийхээ дутууг одоо дүүргэх юм бололцоо байна. Ахтуугийн найрамдах харилцаа тогтоосноор тогтмол одоо хамтын ажиллагаатай болж байна гэсэн үг. Тэр хэрээрээ туршлага солилцох. Тэгээд дээрээс нь хот төлөвлөлтийн одоо асуудал дээр манайд хамгийн хүндрэлтэй асуудал бол эднийх газар зохион байгуулалтаа сайн хийж байна. Дээрээс нь хот төлөвлөлт одоо хамгийн сүүлийн үед бол барилгын технологи хүүтэн газар дулаан алдагдaltaгүй хямд өртөгтэй чанартай хурдан барьдаг технологийн их олон болсон. Тэгээ энийг бол одоо нэвтрүүлэх боломжтой байна гэж харж байна. Монгол Улсын Ерөнхий сайд У.Хүрэлсүхийн Бүгд найрамдах Казахстан улсад хийж буй албан ёсны айлчлалын үеэр Монгол улс Бүгд найрамдах Казахстан улсын хооронд бизнес форумыг зохион байгууллаа. Бизнес форумд Бүгд найрамдах Казахстан улсын талаас 160 гаруй төлөөлөл оролцож байна. За нийт 2 улсын талаас 200 гаруй бизнесийн салбарын төлөөлөл болон холбогдох байгууллагуудын төлөөлөл оролцож байгаамаа. Энэ удаагийн бизнес форумын үеэр 2 улс хамтран ажиллах нийт 8 салбарт одоо хамтран ажиллах санам жижигт гарын үсэг зурсан. Тэгэхээр энэ удаагийн бизнес форумын хүрээнд Монгол болон Казахстан улсын худалдаа эдийн засгийг хөгжүүлэх за тэр дундаа хөдөө аж ахуй, газар тариалан, аялал жуулчлал, эмнэлгийн салбар, уул уурхайн салбарын хамтын ажиллагааг хөгжүүлэх өргөн хүрээний боломж бий болж байна гэж хоёр талын зүгээс дүгнэж байна. 1990-ад онд Монгол Казахстаны худалдааны хэмжээ 70 сая $70 төрж байсан бол өнөөдөр бараа эргэлтийн дүн 2 дахин багассан дүнтэй гарч байгаа юм. Хоёр орны худалдаа та бидний хүлээсэн хэмжээнд хүрээгүй товчоор хэлэхэд боломжит нөөц болцоогоос хавьгүй доогуур төвшөнд байна гэж хэлж болно. Иймд худалдаа хөрөнгө оруулалтын хэмжээг дөрвтөө өсгөхөд бизнес эрхлэгчид та бүхний чармаалт хамтын ажиллагаа туулын чухал юм а. Та бүгдийн хүчин чармаалтыг Монгол улсын төр засаг бүхий л талаар дэмжин хамтран ажиллах болно гэдгээ энэ форумын үеэр би албан ёсоор хэлхийг хүсэж байна. Манай хоёр орны урд үеийн удирдагч нар бүгдээр хоёр орны харилцаа хамтын ажиллагааны талаар бүхий л төвшин санаачлаг гаргаж, сэтгэл гаргаж ажиллаж ирсэн. Энэ удаа бол энэ хоёр орны ерөнхий сайд бид нар энэ ажлыг бодит хэрэг болох ийм одоо түүхэн хариуцлагатай үед бид хоёр уулзж байна гэж би бас бодож байгаагаа бас та бүхэнд хэлье. Дэвшилтэд технологи, инновац нэвтрүүлэхэд чиглэсэн хамтын ажиллагаанд онцгой анхаарч, хоёр улсын төр засгийн төвшөнд дэмжин ажиллах шаардлагатай гэж үзэж байна. Тухайлбал хамтын ажиллагааны тодорхой төвшөнд хүрээд байгаа алт цэвэршүүлэх үйлдвэрийн төслийг Улаанбаатар хотод хэрэгжүүлэхэд хоёр талын холбогдох байгууллагууд эрчимтэй ажиллаж бодит дүн гаргах нь чухал гэж үзэж байна. Эрхэм мөндөд ерөнхий сайдаа эрхэм бизнес эрхлэгчтэй дэм-дэмдээ дээс эрчимдээ гэж Монгол ардын сайхан зөв цэцэг байд юм а. Миний дээр дурдсан эдгээр боломжийг бодит ажил хэрэг болохын тулд хоёр орны бизнес эрхлэгчид та бүхэн хүч хармаалтаа дайшлан идэвхтэй хамтран ажиллахыг уриалж байна. Бизнес эрхлэгчид, хөрөнгө оруулагч та бүхний үр дүнтэй яриа хэлцэл, харилцан ашигтай хамтын ажиллагаа нь хоёр орны эдийн засгийн харилцааг улам бүр идэвхжүүлж, бэхжүүлж, үнэтэй хөр нэмэр оруулах гэдэгт би бүрэн итгэлтэй байна. Бизнес форумын үйл ажиллагаанд өндөр амжилт хүсье. Манай хоёр орны ах トゥ угийн Гамбат найрамдал улам бэхжин хөгжих болтугай. Баярлалаа. Казахстан улсын эдийн засаг хөрөнгө оруулалтын орчныг олон улсын стандарт Foods, Fitch зэрэг агентлагуудаас таатайгаар үнэлж байна. Бид худалдааны эргэлтээ нэмэгдүүлж, найрамдалт харилцаатай улс орнуудтай хамтын ажиллагаагаа өргөжүүлэхээр зорж байгаа юм. Ялангуяа Монгол, Казахстан хоёр улсын хамтын ажиллагааны ирээдүйн зураг маш тодорхой байна. Монгол улсын хөгжлийн гол хөшүүрэг болсон томоохон салбарууд дээр түшиглэн худалдаа, эдийн засгийн хамтын ажиллагаагаа өргөжүүлэх боломж бидэнд нээлттэй байна. Худалдаа, эдийн засгийн харилцаа, худалдааны эргэлт,
Экспорт 2013 он 772,000 Америк доллар, 2014 он 4.8 сая Америк доллар, 2015 он 2 сая Америк доллар, 2016 он 709,400 Америк доллар, 2017 он 2.4 сая Америк доллар, 2018 он 3.5 сая Америк доллар. Импорт 2013 он 34.2 сая Америк доллар, 2014 он 29.4 сая Америк доллар, 2015 он 29.2 сая Америк доллар, 2016 он 29.7 сая Америк доллар, 2017 он 34.2 сая Америк доллар, 2018 он 42.1 сая Америк доллар. Бизнес форумын үеэр Монгол Улсад алт мөнгө цэвэршүүлэх үйлдвэр барьж ашиглалтанд оруулах гэрээнд талууд гарын үсэг зурлаа. Тус үйлдвэр ашиглалтанд орсноор манай улс өөрийн орондоо олборлсон алтаа цэвэршүүлэх боломж бүрдэнэ. Үйлдвэрлэлийг дагаад алтны нөөц бүрдүүлэлтийн хэмжээж өсөх ирээдүйтэй гэж салбарын сайд онцолж байна. Бид бол жилдээ нэг 40 тонн алтыг бас олборлох хэмжээнд бол улсын одоо нөөц болцоод явж байгаа гэж бодож байгаа. Тэр үлдэж байгаа 20 тонн нь бол одоо бас хулгайн аргаар гараад байхыг үгүйсэхгүй. Гэхдээ энийг бид нэр барьж зохицуулалт хийж барихын тулд одоо үнэт металл, үнэт чулууны тухай хуулиа өргөн бариад одоо энэ алт цэвэршил үйлдвэртэйгээ зэрэгцээд явна. Үйлдвэрлэл жилийн дотор бол одоо ашиглалтанд орно. Ингэснээр Монгол улс бол 4-ээстэй алтаа үйлдвэрлэн, 4-ээстэй мөнгөө үйлдвэрлэн. За дээрэс нь бид нэр гар урлалыг одоо дэмжих, үйлдвэрлэлийг дэмжих хорголж алт мөнгнүүдээ бас үйлдвэрлэн. За дагалдах бүх элементүүдээ бас гаргаж авах. Ер нь хамгийн одоо сайн одоо энэ технологитой юм үйлдвэр болно гэж одоо бид нар одоо зорж байна, бодож байгаа. Эдийн засгийн хэрэглэнд үндсэн ордууд ороо явуучвал ер нь бид нар 20 тонноос дээшээ ирнэ шүү дээ. Бид нар жилд бол нэг 50 тонныг одоо олборлох хэмжээнд бол Монгол улс очих бүрэн боломжтой гэж харж байгаа. Мөн энэ үеэр хоёр улсын агаарын техникийн салбарын мэрэгчлэтнүүдийг сургах, ийм эмчилгээний бүтээгдэхүүнийг бүртгэлжүүлэхэд хамтран ажиллах зэрэг хэд хэдэн салбарт хамтын ажиллагааны гэрээ байгууллаа. Казахстан улс бол одоо хөгжлийнхөө эдийн засгийн хувьд бол өнөөдөр маш том амбицийг одоо илэрхийлсэн явж байгаа гэдгийг анзаарч байна. Энэ бүс нутагта Астанагийн одоо шинэ олон улсын санхүүгийн корпорацийг байгуулад, маш том арбитрийг байгуулад, шүүх одоо бизнесийн шүүхийг байгуулад ингээд орчноо эрүүлжүүлээд явж байгаа шүү дээ. Эндээс бид бас тодорхой зүйлийг авч суралцах. Ялангуяа энэ шүүхийн шинжилэл бизнесийн асуудалтай холбоотой энэ арбитрийг хөгжүүлэх тал дээр бид бас эндээс урсгал суулгах зайлшгүй шаардлагатай гэж ойлгож байна. Энэ удаагийн бизнес форум бас хүлээж байгаа үр дүн юу аа? Энэ удаагийн үр дүн бол саяны зурж байгаа 8 гэрээ байна. За дээрэс нь тухайлан уул уурхай бүтээгдэхүүн болон хөдөө аж ахуйн салбарт эмийн үйлдвэрийн салбарт хамтран ажиллая. Ерөнхий тойм дөнгөөр 200 сая долларын одоо гэрээнүүд хийгдлээ. Тэгэхээр энэ бол одоо Монгол Улсын эдийн засаг болон Казахстан хоёр улсын эдийн засгийг хоёр улсын худалдаа эргэлтийг нэмэгдүүлэхэд маш том түлхэл зөвхөн зүйл болж байна гэж харж байна. Для этого между энэ удаагийн форум хоёр улсын бизнесийн боломжийг бүрэн дүүрэн ашиглах таатай орчныг бүрдүүлж байна. Юун түрүүнд бид хамтран агаарын тээврийг хөгжүүлэх, үнийгээ дагаад аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх боломжтой боллоо. Казахстанаар дамжуулан мах экспортлох урсгалыг ашиглан ойролт орнд руу мах гаргах боломжтой болж байна. Энэ хүрээнд халаал махны сертификатжуулалт хийх ажлууд өрнөж байна гэдэг. Дурд бол олон ажлыг бид хамтран хэрэгжүүлэхээр тохирлоо. Монгол Улсын Ерөнхий сайд У.Хүрэлсүх Астана опера дуур бичгийн театр Бүгд Найрамдах Казахстан улсын үндэсний музейгээр зочлолоо. Казахстаны анхны ерөнхийлөгч Нурсултан Назарбаевын санаачлагаар 2013 онд барьж байгуулсан Астана опера улсын дуур бичгийн театр нь нийт 1500 суудалтай Төв Азида хамгийн том театр тооцогдож байна. 2.6 жилийн хугацаанд барьсан тус театрын хийц хэм маягийг казах үндэсний өнгө төрхийг дэлхийн архитекторуудын сонгодог хэм маяг загвартай хослуулан барьж хамгийн орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоногложээ. Мөн хөгжлийн бэрхшээлтэй үзэгчдэд зориулан ээлтэй орчин бүрдүүлсэн байна. Манай театр орчин үеийн театруудаас анх удаа эртний Ромын хийцийг шингээж, сүүлийн үеийн техник технологийн ололтыг ашигласнараа онцлогтой. Урт хугацаанд засварт орохгүй, түүхэн барилга гэж хэлж болно. Ийм театр барина гэдэг тухайн улсынхаа түүхэнд нэг л тохион. Монгол улсыг ч гэсэн ийм театртай болоосой гэж хүсэж байна. Өнөөдөр ерөнхий сайд айлчлалынхаа өрөөнд бүр зохиж угаад театрыг очиж ирж үзэж байгаа. Мөн үндэсний музейг нь үзье. Энэ юу болж ийнэ гэхээр ерөнхий сайд ард иргэдийн соён гээгэрүүлэх үйл ажиллагаанд бол илүү их анхаарал боддоор тавьж байгаа. За дуур бичгийн эрдмийн театр, улсын драмын эрдмийн театрыг одоо зураг төслийн хийх ажлууд бол явагдаж байгаа. Бид бол орчин үеийн шаардлага хангасан
акустик одоо олон улсын стандарт хангасан театртай байх зайлшгүй шаардлагатай. Энэгээрээ дамжаад бид ард иргэдээ одоо соёнгийн эрүүлэх бодлогоо хэрэгжүүлэх боломжтой болж байгаа. Харин 2014 онд нээлттэй хийсэн үндэсний музей нь Төв Азтай хамгийн залуу музей юм байна. Нийт 74,000 м2 талбайтай 9 давхар үндэсний музейн барилгад 175,000 гаруй үзмэр үзүүлбэр бий. Үүнээс Эссикийн алтан хүн археологийн олдвор нь алдартай. Тус музейн онцлог нь үзүүлбэрүүдэд орчин үеийн техник ашиглан дэлгэсэн байна. Казахстаны музейн одоо онцлог нь юу вэ гэхээр энэ Алматы хотын дэргэдээс олдсон Эссик гэдэг газараас олдсон алтан хүнийг одоо дурсгал. Энэ бол одоо манай монголчуудын ойлголтоор бол одоо хаасаагүй байдаг хэрэгсүүрээс одоо гарсан 8000 жилийн өмнөх монголчуудын одоо ийм дурсгал байгаа. Юу нүүдэлчдийн дурсгал. За эндээс гарсан алтан хүний хамгийн гол дурсгалынх нь очил бүдэл нь юу вэ гэхээр тэр гарсан алтан эдэл бүгдээрээ урлагийн бүтээл. Тэ бүгдээрээ одоо бол гоё чимэглэлийн одоо энэ урлагийн бүтээл байсан. За Монгол Улсад 2006 онд 5 онд Баян Улгийн аймгаас гарсан одоо манай Түүх археологийн хүрээлэнгийн сан хөмрөг хадгалагдаж байгаа. Тэр бол энэ дурсгалаас одоо зарим зүйл нь бол илүү мэдээж одоо бүтэн дээл нь олдсон. Ийм одоо бүтэн дээл бол дэлхийд ерөөсө 3хан гарсан. Тэгэхээр энэ дурсгалуудын одоо тулгуурлаж Монголд томоохон музей байгуулах бүрэн боломжтой. Музейн олдврууд нь бол Монголд бэлэн байгаа. Монгол улсын хувьд бол энэ олдврууд ямар байдалтай хадгалагдаж байгаа гэхээр контейнерт мөн одоо байрны подвалд одоо хадгалагдаж байгаа. Тэгэхээр энд бол зориулж одоо бүхэл бүтэн музей барих болцоо байх. Сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд эрчимтэй хөгжиж байгаа Бүгд Найрамдах Казахстан улсын нийслэл хуучнаар Астана, одоогийн Нурсултан хот нь орчин үеийн барилга байгууламж шийдлэрээ дэлхийн нийтийн сонирхлыг татаж соёл урлагийн томоохон барилгууд дотоод зохион байгуулалтаараа дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлж байна. Тэдний энэ туршлагаас судалж суралцах зүйл олон байгааг манай төлөөлөгчид онцолж байлаа. Казахстан улс одоо тусгаар тогтнолоо олж 27 жилийн дотор нийтдээ гадаадын хөрөнгө оруулалт бол 320 миллиард долларыг оруулсан. Энэ туршлагыг бид нар бас судлах хэрэгтэй. За хоёрт нь бол эднийх чинь баялагын сантай. Одоо Норвегийн баялагын сан гал яриад байдаг. Тэгэхээр эдгээр Норвегийн баялагын сан гал хуулсан юм л дээ уг нь. Тэгээ одоо маш их амжилттай явж байна. Одоо намайг 2 жилийн өмнө ирэхэд эмчээ чинь баялагын сан 60 миллиард доллартай байсан. Өнөөдөр 90 миллиард болчиход байна шүү дээ. Энэ бол гар хүрдэг. Одоо ирээдүйн хөгжлийн сан. Тэгээ энэ гол нь болохоор энэ уулуурхай болон одоо энэ голдуул нефт, газ, байгалийн хийн цэвэр орлогыг бол шийшээ хадгалдаг. Тэгээ за яг олон сан биелдэ. Одоо Самрук казина гэж сан байна. Тэр бол хөрөнгө оруулалт эргэлтийн сан л да. Одоо улсынхаа үйлдвэржилт юугаа хариуцж явдаг. Тийм том сан бий. За Байтарыг сан байдсан бас. Тэр бол жижиг дунд үйл дээр хөгжүүлдэг сан. Тэгэхээр энэ туршлагуудыг бид нэр авч хэрэгжүүлэх ёстой юм шиг байгаа юм. Би ганцхан Казахстан гэж хэлмээргүй байна. Ер нь бол энэ Төв Аз руу явуулах манай гадаад бодлого бол доктортой явж явах ёстой юм аа. Одоо 25 жилийн жилд одоо ерөөсөө өндөр хэмжээний айлчлал хийгдээгүй бол энэ бол гадаад харилцаа ингэж явж болохгүй л дээ. Тэгээ энэ бол зөвхөн Казахстаны хувьд ч биш. Ийшээгээ Төв Азийн орнууд байна. Узбекистан байна, Тажикистан байна, Туркменистан байна. Би бас тийш хамардаг элчин сайдын байгаа юм. Тэгэхээр би бол энэ Казахстанд болж байгаа албан ёсны айлчлал бол одоо энэ бол Төв Аз руу явж байгаа манай гадаад бодлогын эхний үе шат гэж би ойлгож байгаа. Монгол Улсын Ерөнхий сайд У.Хүрэлсүхийг Бүгд Найрамдах Казахстан Улсын Ерөнхий сайд Аскар Мамын өөрийн биеэр гаргаж өглөө. Энэ нь хоёр улсын цаашдын хамтын ажиллагааг өргөн хүрээнд өргөжүүлэхэд ихээхэн ач холбогдол өгч байгаагийн илэрлээ гэж талууд дүгнэж байна.